Харин өнөөдөр бол би яг Новонестэй оршин суугчийн хуваар энд сууж байгаа. За нэг туслан оросол хоёрыг шинэ нэгтгэхэд барьж л одоо энэ зүйлийг хүмүүс мөн хүсэж шүү дээ. Би зүгээр байшин хөдөлж аваагүй байгаа байхгүй юу? Би сэтгэлийн таашаалыг авч байгаа байхгүй юу? Сэтгэл ханамж, дээрээс нь би эрүүл мэндийг авч байгаа байхгүй юу? Тэгээд бүр ийм үг байна. Баяжхыг хүсвэл баян зүрх хайрхныг тавих гэдэг юм байна. Хаус чи өөрөө яг орчин үеийн шийдэл сонголт ялч юм болчиход байна тийм. Гэр бүлийн активити байдал бол ийм аюу юм ойрхон бичиж байгаа амар. Ер нь үн цэнэ хадгалах хэрэгтэй шүү төлөв хөдөлгөөн. Арт түмнийг ингээд луурдчих үедээ, хүлэгдчих үедээ наадах чи ингээд хоёр байшин барай зогсчул яах юм бэ? Яг л бид нэр өөрсдөө санхуд одоо санхүүгийн боломж төлөвлөгөөнд яг тусгагдсан байдлаараа л энэ үе шаттайгаар нэг нэгээр нь одоо ээл хотхныхаа нэгдүгээр ээлж хоёрдугаар ээлж гэсэн байдлаар ингээд явж байгаа. Тий. Хэвчээ. Хайр итгэсэндээ би. За. Ер нь бол ингээд эхэлдэг юм л да. За тэгээд та бүхэндээ Чожигоо танилцуулъя. Манай Чожи Новонест төслийн борлуулалтын ахлах тийм ээ. Ахлах гэх юм уу эсвэл маркетингийн борлуулалтын албаны дарга гэх үү? Ер нь бол маркетинг борлуулалтаар хариуцж ажиллаж байгаа. Тэгээд өнгөрсөн жил хэдэн сар танилцсан бэ хоёлаа? 8 сард юм шүү дээ тий. 8 сард шүү. 8 сард танилцсанаас хойш битээр чинь яг энэ нөгөө Новонестийг бүр яг газар ухаж байгаас нь эхлээл за нэг инглээ тэр нь тэгж байгаа юм байна энэ байна гэл ингэсэн. Өнөөдөр бол харин бит хоёр та бүхэндээ Новонестууд таун бол төслийнхөө хэмжээнд бол явдгаараа яваад одоо нэгдүгээр ээлжийнх нь бүх оршин суугчд нь орцсон. Одоо бит хоёр ингээд нэг айлд дотор нь суучаад бичлэг хийж ин тэгээд ямар ч байсан амлсан бүх юмнууд бол яг цагийн хуваарийнхаа дагуу явсан. Нэгдүгээр ээлж тийм ээ. Тийм үү гүмүү? Ерөөсөө манай компани гол онцлог нь нөгөө бэлтгэл ажлаар маш сайн базааж чаддаг. Тийм л дээ. Одоо нөгөө нэг газраа ухаад за тэгээ нөгөө карказа хийгээд, дээврээ хийгээд, цонхоо хийгээд, сан цахилгаанаа хийгээд ингээд явж байгаа. Энэ ажил бол зөвхөн угсралтын л ажил шүү. Яг энэний өмнөх ажлуудын бэлтгэл ажил гэж би ярьж байгаа. За тэнд чинь нөгөө нэг судалгаа хийж байгаа тийм. За одоо яг хаус сонирхож байгаа хүмүүс яг юу хүсэж байгаа юм бэ? Тэднэрт яг юу өгөх ёстой юм бэ гэдгээ судалж байгаа. За тэгээд тэндээс үүдээд нөгөө материалын судалгаанууд хийгдэж байгаа. За тэгээд ажлын хүчний төлөвлөгөөнүүд гарч байгаа. Тэгээд ерөнхийдөө юу хин амжилттай төсөл хэрэгжихэд бол энэ бэлтгэл ажлаа маш сайн хангаж чадсан байвал одоо тэр төсөл маань их амжилттай болж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нодон жилийн 5 сард нэгдүгээр ээлжийн барилга маань баригдчих ирсэн. Тэгээ 12 сард эхний оршин суугчаа хүлээж авсан шүү дээ. За одоо энэ жилийн хувьд бол нөгөө 2 дугаар ээлжээ барьж байгаа шүү дээ. Тэгэхээр сая 5 сард ихсэн гэж одоо ингээд 70% гүйцэтгэлтэй дотор засал руугаа орж байгаа байхгүй юу? 2 дугаар ээлж бол 1-р ээлжийг бодвол яг олон байшинтай байлээ. Тий, 26 айлын төлөвлөлттэй шүү дээ. Тэгэхээр бас хугацаа мэдээж шаардах бах. Тий. Тэгээд бас ингээд ерөнхийдөө миний бодсноор бол таад маань ингээд 1-р ээлжнээсээ суралцаад за ерөнхийдөө бол ийм хаус орол бол ийм байгаад ингэж байгаа юм байна. За 2 дугаар ээлжинд бол арай нэг жоохон өөрчлөлчигээд жоохон өөрчлөлт хийсэн тий. Одоо нөгөө 1-р ээлжийг барихаас өмнө тэр бэлтгэл ажил судалгааны ажил чинь бас амар удсан баг. Маш сайн бэлдэж байгаа гэх юм уу баг 2 жил баг болсон байх шүү. Тэгээд тэнд чинь нөгөө нэг яг одоо эрэлтэн хаана одоо хэрэглэгчдийн хүсэлний юу ингээд бүгдийг нь цуглуулж байгаа тэр датан дээрээ суурлаа нэгэ барьж байгаа шүү дээ. Гэтэл нэгийг барьж байгаа хугацаанд чинь нөгөө нэг яг хаус авахар ирж байгаа хүмүүсгээ дахиад нэмэгдээд дахиад нөгөө судалгаа чинь баяжаад тий. Тэгээд тэгвэл бүр яг энийг ширхтгэх хэрэгтэй юм байна гэдэг нэг. Яг энэ хүсэж байгаа зүйлийг л одоо энэ 2 дугаар ээлжин дээр оруулж ирье гэдэг. Ингээд улам илүү сайжраад л явж байгаа л гэсэн л. Тийм байна. За тэгээд өнөөдөр бол бит хоёр энд суучаад ярьж байгаа юмуд юу ярих вэ гэхээр одоо ингээд бараг жил 6 сарын хугацаанд Новонест тооны ажлын явц орж байгаа материал тий цаг хугацаа, шал, хан, таад, цахилгаан, юу яаж, бохир, цэвэр гэл те бүгднийг ярьсан. Одоо бол бид хоёр тийм ярихгүй.
Одоо бид хоёр зүгээр юу ярих юм бэ гэхээр энд би одоо өмнө нь бол өмнөх контентууд дээр бол би гадна талаас ирдэг байсан. Жишээлх юм бол зүгээр хаус сонирхож байгаа хүмүүст туслах маягтай тий. Ер нь ийм давуу талтай гэдгүүдээр. Тэгээ харин өнөөдөр бол би яг Noonest оршин суугчийн хуваар энд сууж байгаа. Тэгээд байшингаа өөрийнх нь байшинг 7 сард авсан. Тэгээд яг нөгөө нэг төрийн банкны ногоон зээлээр авсан. За одоо ингээд эрчим хүчний хэмнэлттэй амны орон сууцны маань зээлийн маань нөхцөл нь бол 500 сая төгрөг хүртэл гарах боломжтой байгаа. За эрчим хүчний хэмнэлтийн хувьас шалтгаалаад хүний хэмжээ өөрөө 1.2-оос 1.4 байгаа. За тэгээ манай Noonest Town хөтөлбөрийн хувьд бол 1.4%-аар зээлийн маань тооцоологдож байгаа. За тэгээ хугацааны хувьд бол 240 сарын хугацаатай, 20 жилийн хугацаатай. За тэгээ урьдчилгаа төлбөр бол биг 20% урьдчилгаа төлбөр бол шаардж байгаа. За тэгээд насны хувьд бол тухайн одоо харилцагчийн маань тэтгэврийн настай ерөнхийдөө бол уялдуулна. Тэгээд төрийн банкныхаа ногоон зээлийг хөөцөлж байгаа зээлээ бүтээгээд тэгээд байшингаа аваад тэгээд ихэн болт юм байна уу? Байшин төгжүүлэх чинь тэгэл нөгөө галтгооны тавилга, хувцсны өрөө, аль хүүхдийн өрөөний тавилга гэл ингээл бүх юмнуудаа ингээл зэгцлэх гэсэн бас нэг дор ингээ бүгднийг шууд яаж амжихгүй ингээл яваал л л та. Тэгэл явал араас нь цахилгаан бараа, буудан ор матрас гэл те. Тиймэрхүү ажлууд аягүй их шаарддаг юм байна. Тэгээд нэг 14 хоногийн өмнө л яг нэг байшин руу орж хонлоо шүү дээ. Анх удаа. Тэгээд ерөнхийдөө нөгөө би бол бас анх яг одоо Noonest-тэй хамтрахтаа бол юу бодож исэн бэхээр байшингийн чанарыг л бодож исэн байхгүй юу? Зөвхөн байшингийн чанар. Тэгсэн чинь энэ чинь дараа бол хүмүүсээс ингээд сонссон чинь айгүй чухал юмнууд сонсогдлоо. За тэгээд тэр нь юу байсан бэ гэсэн чи ийм ярьж байна. Манай нэг ах надад тэгж шүү. Хөөе Барсаад чиний нөгөө рекламадад байгаа хаус хотхон чи хааны ингээл тэгнэ. Тэгэхээр зүүн тишээгээ гачууртаж тайхаа гэсэн чи харин тийм байсан. Тэгээд чи яагаад тэнд байшин авч байгаа гэдэг тэгнэ. Гүй яах вэ тэгэл чанартай сайхан байшин боломж гараад тэгээд бас юм боломжийн зээл мэлээр гарч байгаа тэгэл авчлаас гэсэн чи үгүй шүү наача чи ер нь их баяжхнаа гэж байна. Би чин гайхаад чи баяжхнаагээ хэлсэн чинь бас баярлаад дотроо. Тэгээд яагаад баяжтай гэсэн чи ийм учиртай байна. Энэ харуулсан тохоо Баянзүрх хайрхан гэдэг чинь эртнээсээ нааш нөгөө нэг Баянзүрх хайрхны чи харуул уул гэдэг юм байна. Хамгаалагч уул гэдэг юм байна. Тэгсэнд энэ түүхийг манай ах надад ярьж өглөө. За ер нь бол ингээд өмнө нь штэ одоо 21 оноос өмнө ингээд нутгийн зүүн талаас ирж байгаа бүх хүмүүс богдод бараалах гад хүрээ рүү ирдэг. Эрэхтэй зөвхөн яг энэ Баянзүрх хайрхны бэлдийн харуулсан тоход бодог гинэ. Хүлээдэг. Эндээ юма бэлддэг. Тэгээд Баянзүрх хайрхандаа өргөл барьцаа өгдөг. Тэгээд эндээ мал хуугаа ингээд цуглуулад бэлчээрэлдэг. Нэгдүгээрт ус сайтай, хоёрдугаарт одоо өвс сайтай, эрүүл газар юм. Тэгээд бүр ийм үг байна. Баяжхыг хүсвэл Баянзүрх хайрхныг тах гэдэг юм байна. Тэгтэй. Тий. Сонсчихсан уу? Сонсчихсан. Энэ газрын түүхийг бас мэднэ л те. Тий. Зүүн аймгаас ирсэн хүмүүс чинь нөгөө богдод бараалах гэж отоглол ирсэн. Тэгээд энд хамаг хэрэг зоргоо одоо биелүүлээд хүссэндээ хүрээд гэх юм те. Тэгээд нөгөө сансандаа хүрээд явхад нь энд одоо их гоё ээлтэй байдаг. За тэгээд нөгөө нэг одоо магадгүй эрүүл мэндийн асуудалтай ч юм уу зөндөөл биш нэг хүмүүс ирсэн. Тэгээ энд байгаад тэгээд нөгөө нэг хэрэг зөрөг нь бүтчихэж байгаа болохоор эндээ гоё их бэлгшээлтэй байдаг ч юм уу. Тэгэд ер нь л голоо бараадал энэ хэсгэрэл буудалдаг байсан юм байл л те. Тэгээд монголч угаасаа л нөгөө нэг буураа бас их хардаг ард юм шүү. Тийш үү. Хаан буух. Тий. Таад маань тэгээд анх ер нь Noonest-ийг байрах одоо энэ газрыг сонгохдоо бас яг иймэрхүү нөгөө судалгааны ажлуудаа хийгээд
таатай байршлыг сонгосон уу? Эсвэл ерөнхийдөө ингээд за сул байсан газар нь байсан юм аа гэж сонгосон уу? Нэр нь бол судалгааны үндсэн дээр л хийж байгаа шүү дээ. За тэгээ нэг судалгаа нь болохоор эхлээд нөгөө нэг ер нь манай Улаанбаатар хотын хотчлтаас л үүдэж байгаа шүү дээ. Хотчлтын нэрэдүүн чиг хандлага бүтээн байгуулалт хаашаа чиглээд байгаа юм бэ? За тэр нь одоо яг нөгөө хаус руугаа л чиглүүлээд байна л тийм. Дээр үед гэх юм одоо юу хин хүмүүс бол түлхүүлэх Улаанбаатар хотын төв рүү орон сууц судалж байгаа л тийм. Орон сууцнд амьдрах гээл ер нь л төвдөл байвал бүх хэрэгцээ хангагдах гэлээс шүү дээ. Тэгс чи одоо болохоор буцаад нөгөө нэг байгальд ойрхон байх гэдэг юм зүйл гарч ирж байгаа шүү дээ. Тэгээд тэгвэл байгальд ойрхон бай гэхээр нөгөө нэг хит хол очоод нөгөө цуслан дээрээ суучдаг ч юм уу тийм. Тэгэл нөгөө хит хол байцгаарч нөгөө зам харилцаа хийцүү байнгын ирж очиход түүхтэй цаг хугацаар зарцуулна тийм. Тэгвэл нөгөө нэг хамгийн ойрхон газруудаа одоо байгаль мэдээж нөгөө цэвэр агаар цэнгийг усыг л хайж яваа шүү дээ. Тэгэхээр тэрийг хаана байж болох вэ? Хамгийн ойрхон бүсүүд нь хаана байж болох юм те. За тэгвэл нөгөө хит хол байцгаарсан зөвхөн зуслангийн хэрэгцээнд бий болчоод нөгөө өвөлдөө очиж амьдарч чадахгүй. Орон сууцны хэрэгцээг нөгөө хангаж чадахгүй байгаа шүү дээ. А тэгвэл нөгөө ойрхон хаана байж болох юм бэ гэдгийг судалгаа шүү дээ. Тэгээд ер нь бол зүүн чиглэлдээ гэх юм уу те. Зүүн чиглэлийн хамгийн онцлог байрлал шүү дээ энэ. Хамгийн тохиромжтой байрлал те. За яг юунд тохиромжтой юм бэ гэхээр нөгөө дөрөв үйлрлийн турш амьдрахад л тохиромжтой те. За нэг цуслан орон сууц хоёрыг шин нэгтгэхэд барьчих л одоо энэ зүйлийг хүмүүс мань хүсэж шүү дээ те. Орон сууцнд амьдрахыг хүсэдсэн чинь одоо нэг байгальд амьдрах хэрэгтэй. Гэхдээ байгальд амьдрыг гэхээр нэг холдож болохгүй байна. Бас нөгөө нийгмийн харилцаа хэрэгтэй учраас сургууль руугаа явна, ажил руугаа явна те. Тэгэхээр яг тэр л нэг одоо хүмүүсийн хүсэж байгаа эрэлтэнд одоо тулгуурлал сонголтоо хийж байгаа. За энэ хэсэг юм байна. Тэгэнгүүт эн чинь бас нэг дид бүтсэн ямар байгаа юм. Тэгээ одоо нэг хангалттай хүрэлцээтэй байх хэрэгтэй шүү дээ гэж хэлсэн тийм. Тэгжээс нөгөө тавтахтай байдал үүснэ шүү дээ. Нэг халуун устаа тэгээ баанд суултаа насдлгүй ажиллаж идэг тийм. Гэртээ байхдаа нэг дараал зэврүүн байвал хэцүү шүү дээ тийм. Тийхгүй тэр эрчим хүчний хөрөлцөө маань сайн байх хэрэгтэй. За тэгээд нөгөө энэ газар маань өөрөө зам харилцааны хувьд сайн байх хэрэгтэй тийм. Манайх руу чи ерөөсөө шууд 100% засан зам шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Тэгээд эндээс чи нөгөө яг байрлалын тухай яриад байгаа болохоор онцлоо ярихад эндээс чи 90 Нарантул руу явхад бол 15 минут шүү дээ 90. Төгжрөл бол ерөөсөө хотын төвдөл байгаа хаа. Тийм. Эндээс гараад офицерын тойрог руу очиход 15 минут. Дүнжин гаргийн уулзрал руу очиход 15 минут. Урдуураа нөгөө нэг уулын замаараа тойроо зайсангийн тийшээ баг их тэнгэрийн хамын тийшээ очиход 20 гаруй минут тий. Тэгээ хаагаараа шараад дээр явхад одоо шараадны цайз зах хүртэл бол бас нэг 15 минут. Манай гэр King Tower-т төгөхгүй юу? Тэнгүүл би дээр нөгөө нэг Атлант дээр машинаа хянзлуулах гад нэг хуулга наалах гад очиод хүнтэй уулзж байсан. Миний машиныг хянзлажсэн залуугийн гэр хүн оройрт байдаг гэж байхгүй юу? Тэгсэн чинь нөхөр яг ноонестиг надаас асуухгүй юу? Ноонест ер нь хэрүү гэл одоо яг л тэгж л асууж байгаа юм чи надаас. Тэгээд би ч одоо нөгөө нэг улаан цаан өстө гоё штэ гэж хэлэхгүй штэ. Тэгэл би нэгдүгээрт нөгөө нэг яг өөрөө процессыг нүдэрээ харсан хүн, хоёрдугаарт өөрөө оршин суугч нь болцсон хүн. Тэгмүүд би яг боддоор нь л юм хэлж байгаа юм. Тэгмүүд хүмүүс яг тэр амьдарж байгаа орчин заяа. Хотод Улаанбаатар хотод амьдарж байгаа орчин болон ажиллаж байгаа газар хоёртойгоо уялдуулж цуслангийн байшин хаус сонирхт юм бэлээ. Тий. Тэнгүүд надад би тэр ярианаас нь мэдсэн байхгүй. Тэгээд тэгсэн чинь нөхөр би өөрөө яасан гэсэн чинь King Tower-аас шууд уулын замаар ингээд авчдаг би чи. Тэнгүүд хэрвээ уулын зам төгжрэлтэй байх юм бол би яадаг ялх уу? Уулын зам төгжрэлтэй байх юм бол би шууд шараадаар явах хотын төвөр ингээд яваад орчдөг. Тэнгүүд амар хурдан явчихна. Тэгдэг тий. Дүнжин гарвч бас нэг зам шүү дээ тий. Дүнжин гарвараач явчих болно. Уулын зам чи ялангуяа бүтэлсэн өдрийн үдээс хойш амар төгжирдэг байхгүй юу? Тэгдэг. Бүх хүмүүс амралтанд нөгөө нэг утаанаасаа гарч нэг өрөө хүмүүстэй агаар амьсгалуулах гал ер нь нэг хагасаа бүтэлсэн болгонд л нэг тийм ба штэ. 5 дахь хичээлийн дараа хашлаа дараа загаас яваараа гэл бүгдээрээ тэрэлж рүү ч юм уу нэг газар очиод те. Тэгэл нэг юм гэр аваад тэгэл нөгөө гэртээ за нэг 5 амбултай айл 2 хоногийн гэрт байлаа гэхэд өдрийн нэг гэрийн нь бол 350-400 мянган төгрөг төлж байгаа шүү.
Ер нь тийм шүү. Тий. Тэгэнгүүтээ болоогүй заяа. Тэр чинь хоолныхоо мөнгө хэдүүл нэмээд бензин нэ. За тэгээд нэг агаарт сайхан 2 хоног амьдрангуудаа буцаад явна. Бүтэнсэний өдрийн хоолой ичээд буцаад гэрлүүгээ яваад тэгэнгүүт чинь төвчрдэг байхгүй. Яг тэр төвжирлээс би зайлсхийдэг байхгүй. Эсвэл нэг өдөр бүтэнсээ өдөр нэг бол сайхан орой явж эндээс орох юм чи. Орой 9-өөс гээл явхад чи 9:20 хөтөлгөртэй очсон юм чи. Тий. Ер нь эцэг их болсон аав ээж болсон хүмүүс нэг за би цэвэр агаарт гарна гэж боддгоо байхгүй юу. Тийм шүү дээ. Тэгэл за энэ хүүхдүүдээ нэг ялангуяа одоо ингээ хүүтэрчлээ заяа. Тэнгүү за хүүхдүүдээ нэг 2 хоног 1 хоног ч болтугай цэвэр агаар амьсгалуулчих гэдэг. Одоо тэр нөгөө оршин суугаад амьдарч шүү дээ тий. Тэр нөгөө хэрэглээний зардал гэж гарна тийм ээ. Одоо хаавсан амьдрахаар сарда хэдийг төлд юм бэ гэж хүмүүс асуудаг байхгүй. Тэр тэрийг яг саяныхтайгаа нэг холбоод яриач гэнэ. Тийм. Би яг тэгж сая буулаа л та. Тийм байна. Тэр нөгөө нэг өдөрт гараад байгаа тэр зардал чинь одоо яг хаавсны өмнөдөө баг 1 сарын л одоо зардалтай байна. Манай ноонест чинь заяа өгш шүү. Халаалт одоо цахилгаан халаалттай шүү дээ. Тийм. Тэгэнгүүт цахилгаан халаалттай бид нар өөрсдөө халаалтаа тохируулчих болдог. За хитэн градусаар байх уу, ямар байх уу гэдгийг өөрсдөө шийдчихдэг. Тэгэнгүүт за мэдээжийн хэрэг заяа. Бас ингээд төвийн шугам сүлжээтэй холбогдсон орон сууцнуудтай болвол харьцуулах аргагүй боломжгүй. Харин яг чиний саний ярьдаг шиг энэ 2 хоногт гаргадаг энэ зардлыг бид нэр бүтэн сарын хэрэглээндээ 30-аас 40 хоногийн хэрэглээндээ энэ төлбөрөөр хүчиж байгаа байхгүй. Тийм. Тэгэнгүүт чинь энэ биднэрт ямар ашигтай байна гэхээр штэ. Дэлгүүрээс ороод бид нэр хүнсээ аваад ноонестер үрд цуслан хийж болно, өвлжөөч хийж болно тий. Тэгэнгүүт ингэ хүрээд ир чинь за тэгэнгүүт уур амьсгалын үед бид нар чинь яг л нөгөө хүсэж байсан цэвэр агаартай ир чинь хүүхдүүд чөлөөтэй байж чинь айх аюулгүй байна. Манай хүүхдүүд ингээ гараад гүгээ явахад би за машинд мөргүүлчихвэ гэдэг айц надад байдгүй. Ёстой амар штэ өгшөн тэр. Тий. Хүүхдүүд ингээд гараад шууд хаалга онгоолгоод гадаа байх чинь бас амар цэвэр агаард. Тий. Хаалга онгоолгоод гадаа. Шууд цасан дээр тоглоо. Шууд цасан дээр тоглоол ингээл явчих тий. Одоо бид хоёрын энэ видеог үзэж байгаа хүмүүсээс бас нэрэ тимдээ гэсэн нэг хүн бодол төрөөд заяа. Ноонестыг ирж сонирхож үзээд ямар гоё боломжийн саналуудыг тавьдаг тий. Ямар гоё уян хатан нөхцлүүдийг санал болгодог вэ гэдгийг ингээ мэдээд ярилцаад үзчих юм бол надад бас нэг ч гэсэн хүн зөв шийдвэр гаргаасаа л гэсэн хүсэлтэн үднээс ерөнхийдөө энэ яриаг хийж байгаа. Тэгээд бид хоёр түрүүн хэлсэн шүү дээ. Одоо өнөөдөр бол бид хоёрын ямар материалаар яаж баригдаад бохир шугам цахилгаан яасан гэдэг юм бол ярихгүй тий. Эхний ээлжинд бол ингэж байна. Бэлгшэлтэй сайхан газар байна. Энийг би сүүлд мэдсэн гэхдээ өмнө бол мэдээгүй байсан. Тэгээд харин шинчээ бүр ингээд байшинтай болсон айгу баяртай байгаа. Монголчууд маань ер нь бүтээн байгуулалтыг буюу барилгын ажлыг, угсралтын ажлыг бол хийх сурцсан шүү дээ. Ерөөсөө л бэлтгэл ажлаа сайн ангаал за яг ийм материалаар ингэж ийм хийцлэлтэй ийм одоо орчин үеийн шийдлийг шингээсэн ийм одоо той техник дорн төхөөрөмж шийдлийг ашиглана гэд ингээд төлөвлөөл тэргийнхээ дагуу даалгавар өгөхөд бол манай инженерүүд бол ерөөхдөө сайн болцсон ажилчид үнэхээр одоо энэ нэлээд өндөр түвшинд болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоо Новонестер бол нөгөө барилгын холбоотой ажлууд нь угаасаа л хамгийн шилдгийг нь хамгийн сайныг нь Монгол орны нөхцөлд хамгийн олон жил болоод туршигдчихсан тэр шийдлүүдийг л бүгдийг нь авчираад хийцсэн баа. Тийм. Тэгэхээр нөгөө нэг тэр барилгын ажлын эхний одоо тэр бэлтгэл ажлыг яриад байгаа хэсэг нь л нөгөө нэг хүмүүс яагаад хааваас аваад байгаа юм бэ? Ерөөсөө л тэр нөгөө байгальд ойрхон байх гэсэн хүсэл чинь одоо бий болчиход байна. Хаавс чи өөрөө яг орчин үеийн шийдэл сонголт ялч юм болчиход байна тий. Тэгвэл тэр хаавс маань өөрөө яг хаана байх хэвээр юм бэ тий. Тэгвэл тэр хаавс өөрөө яг одоо нөгөө нэг тавтах гэх юм уу тэр зүйлээ бүрөө өгч явах хэвээр шүү дээ тий. Тэгээ энэ дээр нэг жоохон ингээд нарийн ярьсан дээр байх л та. Тий одоо бүр задлаад гэх юм уу тий. Одоо жишээ нь өөрөөс нь асууя л та. Яагаад одоо жишээ нь хаусыг сонирхож байгаа юм тий. Хауст байхаар яг ямар давуу тал үүсэж байна тий. Яг одоо бодит байдал тий. Би зүгээр байшин худалдаж аваагүй байгаа байхгүй юу? Би сэтгэлийн таашаалыг авч байгаа байхгүй юу? Сэтгэл ханамжийг дээрэс нь би
эрүүл мэндийг авч байгаа байхгүй. Яг зөв тий. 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 Тэгмүүд би эрүүл байна. Тий, эрүүл мэнд ингээд эрэхтэй би яваа за цэвэр агаартай сайхан байна да гэд эрүүл мэндийн төлөө. Тэгээд дээрэс нь би 5 тухай. Тэгээд яг чиний хэлдгээр нөгөө нэг нүүдэлчин биднэрт хэрэгтэй бүх юм авчиж байгаа байхгүй. Байгаль, цэвэр агаар, цэвэр ус, тэгтээ орон сууц 5 тух. Тий, яг тэгээд дөрвөн үлрэрлээ. Дээрээс нь нэг юм л чи дутуу хэлж байна. Харуул хамгаалалт. Дээрээс нь сайн өршөөдтэй гэж. Би Новнес хотхны оршин суугч сая сар гарны өмнө нүүж ирсэн байгаа. Шинэ хүнээ үлгээдэж аваад тэгээд яагаад Новнес хотхныг сонгох болсон бэ гэж тэгэхээр манайх урд нь хотын төвд яг байртай байсан. Тэгээд хотын төвд айгүй дуу чимээ ихтэй өвөл маш их утаатай байдаг учраас одоо хүүхдэд жоохон ээлгүй гэх юм уу. Уул нь бол юм юмтайгаа ойрхон гоё байсан. Тэгээд санамсаргүй энэ хавар явж агаад гоё төсөл байгааг мэдээ дэшээ орж ирээд борлуулалтын ажилтнтай уулзаад тэгээд гэрээ контрактаа хийгээд шууд орж ирэхээр болсон байгаа. Тэгээд энэ хотхноо сонгосондоо маш их баяртай байгаа. Яагаад гэвэл эрүүл цэвэр агаарт баян зүрх хайрхныхаа хүндээд гол устайгаа ойрхон машин хэрэггүй байлаа ч гэсэндээ урагшгаа гараад автобусныхаа буудалтай ойрхон нийтийн тээвэр явдаг. Хотын төв рүүгээ 10 гаруй километр яваад орчдөг ямар ч төвжирлгүй замтай. Тэгээд тийм болохоор ер нь Новнес хотгондоо байх их дуртай байгаа. Одоо агаар айгуу гоё хүүхд маань амар тайван унтаад ингээд хөөрхөн боожоод байж байгаа. Тий. Манай хуршуудад амар гоё штэ. Ингээл тааралдах болгондоо нэмсэглээл, мэдлээл, за тэрний яаж ийн, энэний яаж ийн гэл манай алтаах гээд ах байгаа заяа. Тэр алтаах бол ерөөсөө энэ хамын бүх юмыг мэднэ. Тэгэл хаалга үүд, аль байшин яасан, за энэ байшинд ийм хэрэгтэй байгаа юу, тийм хэрэгтэй байна уу гэл цасмаас оронгууд хүртэл би алтаахаас очиод алтаахаа хүрзээ зээлээч, шүүрээ зээлээч гэл аваад тэгэл ингээд бас надад ингээд амар таатай санагдсан нэг гоё мэдрэмж юу вэ гэхээр цас амар их орсон бохгүй сая хэд хоногийн өмнө. Тэгээ би хүүтэйгээ ингээд хоёулаа нийлээд байшингийнхан гадаах ингээд цасаа ингээд цэвэрсэн чинь надад үнэхээр сайхан байсан. Яагаад юм мэдээгүй би зүгээр л ингээд цас цэвэрлэх чинь гоё юм бэлээ. Сүүлд хамгийн сүүлд хизээ цас цэвэрсэн аа. Өчигдөр цэвэрсэн. Тий, өчигдөр чинь яг сайхан би бүр нөгөө нэг юм машин явж байгаад манай уртлын гаражын уртлын хаалга маань ингээд тэрийг өмнөх цасан дээр би машин явсаар байгаад тагтаршсан байхгүй юу. Тэрийг нөгөө пиавер хүрзээр авах дийлдэггүй. Тэгэхээр би ийшээ явж байгаа захаараад тэгсэн чинь зах дээр угаасаа юм тийм цасыг ингээд хагалдаг цохиур зард юм байна. За тийм баг. Тий. Тэрийг авчирж байгаа хэвээр бүгднийг харцаагаад хүүтэйгээ том хүүтэйгээ хоёулаа нийлж байгаа бүх юмаа цэвэрлээд сайхан тэр чинь айгүй юм хүүхдэд ч тэр надад ч тэр битэрийн юм харилцаанд хүртэл амар гоё. Гоё гохгүй. Манай хүүд ч гэсэн ингээл автагаа хамтсаа цэвэрлээл тэр чинь нэг л хүүхэд насныхын дурсамж болол чинь том болсон өнөө магадгүй те чип дээр байхгүй болно шүү дээ. Хүүхдүүд ингээд явсны. Тэгэхэд хүүхдүүдийн дурсамжинд автагаа хамт байшингийнхан гадаа үйл ингээд цасаа цэвэрлдэг байж үлээгээд өөрийнхөө хүүхдтэй хамт дахиад ингээд тэр дадлыг ингээд суулгаад дурсамж болоод үлдэх болов уу гэж би бодсон. Тийм шүү дээ тий. Одоо тэгээд нөгөө гэр бүлэрээ хамтдаа өнгөрөх цаг хугацаа хамгийн чухал шүү дээ угаас. Тэгэхээр энд бол бас нөгөө байгаль нь ойрхон нурагшаа туулгал руу нэг 10 минут хүрэхгүй алхаад очичдээ шүү дээ. Бид нар чинь ингээд нөгөө нэг хүүхэд насны дурсамж ингээд үлдчихдэг шүү дээ. Ингээд өвөмэтэйгээ аав ээжтэйгээ ингээд бид нар жимс мемс түүгээл те. Тэгэл жимс түүхээс ингээд тэрийг ингээд яг л хүүхдүүдэд өвлүүлдэг. Яг л өвөө эмээ аав ээжээс авсан юм ингээд хүүхдүүдэд өвлүүлж яадаг. Хүүхдүүд чинь тэрийг ингээд өвлүүлж яадаг те. Тэгэнгүүт ингээд одоо 100 бол манай нэгэр ч бас амар гоё штэ. Урагшаа туулгалынхаа эргээр шугуугаараа ингээд явчин тэгэл тэгэнгүүт манай Новнест байшингууд чинь нэгдүгээр ээлжин байшингууд бол бүгдээрээ террастай хоёр давхартай бүх байшин. Тэгэнгүүт чинь юм би бол бодоод байгаа юм. Ер нь бол хүүхэд байхад майхан тонох амар дуртай байсан шүү дээ. Тэ. Тэнгүүд би бол одоо 100 мөн болонгод сайхан туулгын урагшаага майхнаа үрж яваал
тэнцэнэ маахна барьж оройно хоолундаа игээд хончоол тэгээ буцаад өглөө нь гэртээ өрөөд ирдэг те. Амар ойрхон байгаа байхгүй юу? Хоолны бохгүй тий. Нөгөө байгальд ойрхон байхын давуу тал. Тий. Юу хийхийг хүссэн. Хүн ажлууд болон ийм гэр бүлийн ийм activity байдал бол ийм аюу ийм ойрхон болчихж байгаа байхгүй. Амархан болчихж байгаа. Тий. Гадаадд амьдардаг монголчууд маань бол бас аюу сонирхтой юм байлээ. Тэгж байгаа. Яг иймэрхүү нөхцөл те. Тав тухтай. Тэгээд тэр хүмүүс ч аргагүй шүү дээ ингээд дараа. Өчнөө амьдралынхаа олон жилийг гадаадд ажиллаад ерөөсөө юу вэ гэхээр мөнгө цуглуулах зорилго. Мөнгө цуглуулад айтаахан орон сууцтай, айтаахан байшинтай болоод айтаахан амьдраад үр хөвгтөдөө авчираад их нутагтаа л амьдрах юм зорилготой хүмүүс. Тэгэнгუთ чинь одоо яг тэрнтэй ижилхэн нэг жишээ хэлье заяа. Тэрнтэй ижилхэн жишээ хэлье. Түрүүний миний ярьдаг одоо Баян зүрх дүүрэг одоо ингээл манай тэр Хүннүү 22-оор King Tower-аар тэр хаваар ингэнгуудаа одоо энэ Баян зүрх дүүргийн одоо аль хэсэг гэх юм бэ одоо Mint-ийн төштэй тий. Mint-ийн тэр Encanto хаваар байгаа хүмүүс ингээ бүгд сонирхож байгаа юм. Тэгэнгუთ одоо миний чамд яриад байгаа тэр түрүүний хоёлынгийн ярьдагаараа Нарантуул дүнжин гарав. Тэгээд тэнгийн зах, цайд зах гэд энчээ байгаа энэ бизнес хийж байгаа хүмүүс ч юм болохоор амар олон жил ажиллаж байгаа байхгүй эндээ. 20 жил, 10 жил, 15 жил, магадгүй баг 30 жилинд 8 хийсэн хүмүүс бол байгаа. Гэрэн тэрүүгээр ажил нь эндээ гэл тэ. Тэгэнгუთ тэр хүмүүст бүр хандаж хэлэх гээд байгаа надад нэг хүсэлт байгаа байхгүй. Энэ хүмүүс чи юуны төлөө ажилласан тийм үстэй. Мэдээж хэрэг эхлээд манайс хүүхэдтэй болохын өмнө болвол юм боддгоо ээжээ сайхан. Сайхан ингээл амьдрал те. Ингээд хүүхэдтэй болсны дараа хүн болгоны бодолд өөр бодол орж ирдэг. Яах вэ их үү гэл те. Ингэнгүүт бүх насаараа халуун хүүтэнд ингэж гадаа ажиллаад ингэсэн хүмүүс цуглуулсан хөрөнгөө мэдээж үр хүүхдүүдийнхээ сайн сайхны төлөө ирээдүйн төлөө ингэ зарцуулж идэг. Тэгээд энэ хүмүүс чи яаж юм гэхээр за нэг сайхан байр авчлаа. За тэгэнгუთ за хүүхдүүдтэй нэг байр авч өгнө гэл тэ. За тэгэл хүүхдүүдтэй нэг байр. Өөрсдөө гिचдэг хөөх. Өөрсдөө нөгөө амрах ёстой, өөрсдөө ч гэсэн хүнштэй гэдгээ мартцсан. Тэгэнгუთ одоо яг энэ Баян зүрх дүүрэгт бизнесээ эрхэлдэг, Баян зүрх дүүрэгт амьдардаг. Ялангуяа миний бүр яг онцолж хэлэх гэдэг юм. Нарантуул дүнжин гарав, цайз, техникийн захууд дээр олон жил ажилласан байгаа хүмүүсийн толгойд яг тийм асуулт байгаа. Яг энэ зүгт маш аятайхан газар хаана байх вэ гэж бодож байгаа. Тэгээд тэр одоо энэ ах эгч нар, найзууд те олон жил яг энэ зүгт, энэ дүүрэгт, энэ газруудад ажиллаж бизнесээ эрхэлж байгаа бүх хүмүүс нэг новонист руу сонирхоод үзээрэй гэж би бүр ингээд зоож тодорхой бүр ингээд зоож хэлмээр байгаа байхгүй юу? Тий, би бас санал нэг байна. Яг та нарт зориулсан хаус хийдэг байна. Нөгөө дассан газараа яг зөв тий. Дассан газрын даавар зойлно л гэдэг шүү дээ. Борлуулалтын албанаас сүйд шинээр нэмэгдсэн бас хэд төлбөрийн нөхцөлөд орж ирсэн. За тэр нь мэдээж ер нь бол Улаанбаатар хотод хааж байхгүй төлбөрийн нөхцөлийг зөвхөн новонист татхан санал болгодог байгаа. Энэ нь болохоор та 2 дугаар ээлжийн төслийг худалдаа авахыг хүсэж байгаа бол урьдчилан 30% төлөөд 26-ны 8 сард 100% ашиглалтанд ортод сар болгоо өөрийнхөө хүссэн төлөл дээр төлөх боломжтой. Тэгэхээр та өөрийнхөө одоо бизнесийн хувьд бол уналттай уу өсөлттэй тэрнээс үл хамааран одоо өөрийнхөө хүссэн тансаг зэрэглэлийн хаус авахдаа санхүүгийн хувьд бол шийдэл гарах боломжтой болчихж байгаа. Эрчим хүчний эмнэлтэд ногоон сертификаттай учраас та альж банкны ногоон цалин хамрагдаж болно. Тэгээд мэдээж нийт үнийн дүндээ бартарт өөрийн орон сууц болон байр оролцоодно гэдэг бол маш том давуу тал. Байршлын хувьд одоо хоёулаа ингээд Баян зүрх хайрхан гэдээ яриад байгаа боловч яг хааны гэдгийг мэдэхгүй байж магадгүй. Тий.
Новнес хаана гэдэг вэ гэхээр яг гачууртад гэсэн үг. Гачуурт гэдэг чинь хаашаа юм бэ гэхээр Монгол шилтгэнийг бүгдээр мэднэ шүү дээ. Монгол шилтгэн рүү явах замд гэсэн үг. Монгол шилтгэн гэхдээ хүрэхгүй. Монгол шилтгэн явах замд төв замынхаа яг урд талд нь байж байгаа. Баян зүрх хайрхныхаа бэлд наадталд нь туулгал ингээ Новнес ингээ төв замаар чигээрээ явах юм бол Монгол шилтгэн ийшээгээ буцаад явхад гачууртын нөгөө нэг тойрог руу очно. Тий. Улаастан хаддаг дээр очно. Тэгээд тэндээс цаашлаад нөгөө зам руугаар явчих тий. Ингээд явчихдаг. Газар шүү. Улаанбаатар хотын төвөөс ерөөхдөө нэг 16 км л тий. Яг Сүхбаатарын талбайгаас яг 16 км. Тий. Тэгээд яг манай компани зүгээс одоо нөгөө нэг барьсан бодлого бол ерөөсөө л тэр шид. Хүмүүсийн одоо хүсэж байгаа яг тэр хүсэл нь юу юм бэ? За тэгээ яг одоо хинийг тав тухтай байдлыг хүмүүс бас их хүсэж шүү дээ. Тэгвэл яг тэр тав тухтай байдал чинь хүн хүний ондоо шүү дээ. Тэгвэл одоо жишээ нь ойрхон байвал тав тухтай байх юм уу тий. За эндээ амьдраад ажил сургууль руу явхад ойрхон учраас тав тухтай. За амьдрах хугацаанд дулаахан байвал тав тухтай. Амьдарч байгаа хугацаанд зардал баг гардаг бол тав тухтай ч юм уу тий. Тэгэл яг хүсээд байгаа тэр хүсэмж эрэлхийлээд байгаа тэр тав тух гэдэг зүйлийг нь л манай компани зорьсон байна. Гэрээсэл. За тэгээ нөгөө нэг яг орон сууцнд одоо хүмүүс байгаа нөгөө угаасаа дасчихсан. Тэр халуун одоо гал төлөхгүй тий. За тэгээ нөгөө нэг халуун шууд яваад ороод ирэхэд нөгөө нэг дулаахан сайхан байж байгаа. За гар нүрээ байхад усан сайхан бүлээн дулаан байх тий. Шууд халуун усанд орчих боломжтой байх гээл. Тэгээ нөгөө нэг хаяа явхад зүгээр л хаалга хаагаад яваад өгдөг тий. Яг л тэр бүх зүйлийг шийдсэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ яг л нөгөө хотхонд амьдрахын давуу тал тэн дээр бол одоо үүсэж байна. За тэгээд энд чинь ерөөсөө нөгөө харуул хамгаалалт, цэвэрлэгээ турталгаа. За тэгээд камержуулалтад юу гэдин те. Хүмүүсийн сонирхол нөгөө орон сууц хотын төв гэжсэн л одоо буцаад нөгөө байгаль руу орох маа хаусаа сонирхдаг болж шүү. Тэгэхээр ер нь одоо их энэ одоо хаусны үнцэн гэдэг зүйл бол эрэлт гэдэг зүйл бол одоо яхаарахгүй одоо ингэ нэмэгдэж байна. Хаусны онцлог маань бүрэн зутгамал 5 хаусууд байгаа. Бүрэн зутгал нь гэхээр төмөр бетон бүтэц маань одоо насжилт удаан, гал төсвөртэй, дуу чимээ баг, дулаан алдагдал багаараа илүү онцлог байгаа. За манай Новнес хотхон маань нийт 5 газар, нэгээс 5 дугаар ээлжний үе шаттай баригдаж дуусах хотхон төлөлтүүд байгаа. За энэс маань 1-р ээлжний одоо хауснууд маань энэ жил ашиглалтанд орж дуусан. За одоо 2-р ээлжний минь одоо хаусны хотхонууд маань үе шаттайгаар үргэлжлүүлж явж байгаа. За цаашлаад 2, 3, 4, 5-р ээлжний хотхоны төлөлтүүд маань ирэх 30 он хүртэл үе шаттайгаар хэрэгжиж дуусах байгаа. Бүх төсөл маань одоо Улаанбаатар хотын зүүн бүсийн хамгийн том төслүүдийн нэг болж байгаамаа. Миний хувьд бол ингээд сэтгэл ханамж бол 100% байгаа. Тэгээд одоо яг л нөгөө нэгэн тал зориод явцсан, нэгэн тал ингээл зүтгээл гүрийчж байгаа юм чинь сайхан амьдрандаа. Хүмүүст бол мэдээ сонголт байна. За хотын төвд орон сууц судалдаж авах уу, эсвэл хаус судалдаж авах уу гээл те. Тэгмэд хаус судалдаа авчих юм нөгөө нэг 4 үйлрэл амьдрахгүй бол хэцүү гээл. Энэний тухай зөндөө ярьлаа л те. Тэгвэл яг Новнест бол тэр 4 үйлрэлд амьдрах бүх бүрэн боломжийг чинь одоо бүрдүүлсэн. 5 тухыг эрхэмлээд чанараар одоо бүтээсэн хаус хотхон байна. Улаанбаатар хотын төвийн орон сууцны үн бол ерөөхдөө нэг 7-8 сая болчлоо шүү дээ үндсэндээ. Одоо магадгүй тэр танаа тэр хавийн тэр нөгөө Инконто тэгээ нөгөө King Tower тийшээ. Ерөөсөө одоо метр квадратын энэ чинь 4 саяас эхэлж байгаа юм шүү. Стандарт орон сууц бол ер нь бараг 4 саятай л байгаа шүү дээ. Тэгэл өвөр 10 сая инч орон сууц байгаа. Тийм. Ер нь бол за магад зүгээр дундажлаад 7 саяар аваад эзэжил. Тэгэхэд 50 м², за магадгүй 70 м²-ийг авахт л нэг 500 сая болж шүү дээ. Улаанбаатар хотын төв. Тийм үү? Тийм шүү дээ. Гараж 100 сая болсон байна гэсэн шүү дээ. За ер нь бол тийм байгаа. 80 сая. Ямар хотноос хамаарал тийм. Гараж тийм. Тэгвэл хотын төвд 2 өрөө орон сууц судалдаж авах хүнээр энд бидаас юм 2 давхар хаус судалдаж аваач тийм. 90 м²-д хаус бол ерөөхдөө нэг 490 орчим сая л болж байгаа шүү дээ. Тийм. Тэгэнгүүт дээрээс нь та бүхэн бас нэг юм бодорой хараа. Новнестийнхэн болохоор дан ганц байшингийн зардгүй. Газрыг нь эзэмшүүлж өгдөө шүү.
бас яг байшингийнхаа газрыг таны эзэмшилд өгдөг. Тэгээ байшингаа аваад дээрэс нь газраа эзэмшдэг. Энэ тэгэхээр ерөөсө 100% таны хөрөнгө болдог гэсэн үг. 100% газартайгаа байшинтайгаа хамтдаа. Ер нь үн цэнээ хадгалах хэрэгтэй шүү тэгвэл хөдөл хөрөнгө бол. Тэгэхээр зүүн бүстэй хамгийн том нь болж байна. Маш олон жилийн хугацаанд 5 газар дээр хэрэгжиж байгаа хотгон төсөл шүү. Тэгээ дараагийн ээлжүүд нь бас баригдах чинь. Дахиад нэг зүйлийг нэмж хэлэхэд энэ яг энэ хотгоны яг арт талд буюу зам дагуу маш том одоо үйлчлэгээний төв баригдах чинь шүү. Одоо нөгөө нэг давхартаа 1000 орчим метр квадраттай 2 давхар 2000 метр квадрат нэлээд том хэмжээний бүтээн байгуулалт хийгдэж байгаа хэрэг. Тэгэхээр энэ бол бас нэг талаараа нөгөө хаусны үн цэнийг, энэ газрын үн цэнийг энд хөрөнгө оруулалт хийх юм бол нөө ирээдүйн одоо өгөөжийг бол нэмж өгнө. Дээрээс нь нөгөө нэг энэ манай баруун талд, хотгоны баруун талд нөгөө олон улсын эко цэцэрлэг түрээлэн баригдаж байгаа шүү дээ. Тэр тэнэг том юм байлээ шүү дээ. 300 га талбай дээр шүү дээ. Тэгэхээр чин ер нь магадгүй юу хийн энд цэцэрлэг түрээлэн баригдаад тэгээ энд том юм хотгон өөрөө цаг хугацааны л асуудал шүү дээ. Бүгд баригдаж дуусаад үйлчлэгээний төв нь ашиглалтанд ороо. Ингээд ирэхэд Ноонест маань энэ зүүн Улаанбаатар хотын зүүн талд байгаа нь хамгийн том хотгон хорооллох нь шүү дээ. Анх ингээд Ноонестэй хамтраад нөгөө анхны реклам гараад анхны нэвтрүүлгүүдийг танилцуулгуудыг ингээд цацаад эхэлсэн чинь миний бүр чат руу ингээд хүмүүс юм бичижсэн байхгүй юу? Арт түмнийг ингээд лөвөрдчих үедээ, хулигдчих үедээ наадах чи ингээд 2 байшин барай зогсчул яах юм бэ? Тэ? Тэр чинь буруу биш л дээ. Тэр хүмүүс биш дээ. Тэр хүмүүс чинь айгүй олон удаа тэгж хулигдуулсан, хуурдагдаж мэхлэгдсэн хүмүүс зөндөө ш. Тэр үтгэл манай Ноонестийн бидний анхны танилцуулах өдрөлийг хийж байхад нэг ах эгч хоёр хүүхдтэйгээ ирчээд явчихсан шүү дээ, тий? Тэгээ бүр манай ChatGPT-ээс асуужсэн юм. Яг танаа ингээд энэ хотод чи ингээд төлөвлөгөөнийхээ дагуу явах уу? Ах нь ингээд айгүй олон жил ажил цуглуулсан мөнгөө нэг хотгоны ингээд 100% төлөлт хийчээд ингээд одоо байшин авч чадахгүй 4 жил болж байна. Яг та нар яг барих уу л гэдээсэн тэгэл нөгөө тэгж асуугаас өөр арга байхгүй шүү дээ, тий? Тэнгүүд энэ тал дээр одоо яг чи компани төлөөлж байгаа хүний хувьд нэг дэлгэрэнгүй мэдээлэл анхнаасаа маркетинг дээр байж байгаа хамт байгаа хүн болохоор хэлэхэд бид хоёр бол ерөөсөө барилгын үе шат болгоныг л харуулсан шүү дээ. Тэгсэн. Тий. За суурин ингээ хийгдэж шүү. Ханан ингэж хийгдсэн байх шүү. Тий. Шалны халаалтыг ингэж хийгдсэн шүү. Бас ингэж хийгдэх юм байна шүү гэд бас ирээдүйн тухайч гэсэн юм. Тэгсэн. За одоо өнөөдрөөр харахад бол яг л хийсэн юм бүгд л төлөвлөснийхээ дагуу байна. Яг л хэлж ийсэн юмуд бүгд л хийгдсэн байна. Тий. Тэгээ энэгээрээ юу хэлэх гээд байгаа юм бэхээр бид манай компани хувьд бол төлөвлөгөө буюу тэр цаана харагдахгүй байгаа тэр ажлыг бол маш сайн хийдэг компани. Бүх зүйлээ яг нарийн детальчлалт төлөвлөдөг. Тийм учраас энэ төсөл маань ийм амжилттай хэрэгжиж байгаа гэж би бас хэлэх гээд байгаа юм. Нөгөө хоёр хэсэг салгасан шүү дээ. Нөгөө нэг барилга угсралтын ажил, газар шорооны ажил гэдэг энэ хэсэг бол ил харагдаж байгаа хэсэг. Цаана нь бол тэр судалгааны ажлууд, төлөвлөгөөний ажлууд баг тийм. Энд чинь бүх материалаа тооцоод, бүх одоо эдийн засгийн тооцоогоо хийгээд тэгээд эдийн засгийн одоо буюу санхүүгийн боломжиндоо тааруулаад тэгээд одоо хотгоноо барьж төлөвлөж байгаа шүү дээ. За бидний санхүүгийн боломжинд бол эхлээд нэгдүгээр ээлжийг барих юм байна. Дараа нь хоёрдугаар ээлжээ барих юм байна. Ийм л яг дамжлагтай хийгдэж байгаа ажлууд. Тэгэхгүйгээр нөгөө бид нар ийм том газартаа одоо том төлөвлөлттэй байж байгаа бүгднгийнхэн суурийг хийгээл буруу тооцоолт хийгээл буруу санхүүгийн одоо төсөөлөл гаргаад ингэх юм бол энэ өөрөө алдаа болно шүү дээ. Тийм. Ер нь ийм алдаануудыг хүмүүс их гаргадаг шүү дээ. Ямар ч төлөвлөлтгүй зүгээр л одоо тооцоо судалгаа байхгүй. Зүгээр л сэтгэл хөөрөл дээрээ одоо хаус үнэхээр ашигтай байгаа маань энийг барь гээл те. Өнөөдөр одоо магадгүй хоёлаа ингээ ярьж ирсэн нэг сарын дараа эхлүүлээд ч юм уу те. Тэгээ нөгөө нэг бусдын одоо өгсөн харанхуй зөвлөгөөгөр бараг зарим нь бол зураггүйгээр ч одоо барьж байгаа зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо цаана нь одоо магадгүй тэр барилга барих ажлыг 10% гэж үзье л та. Тэгвэл нөгөө үлдсэн 90% нь бол энэ судалгааны ажлууд, төлөвлөгөөний ажлууд л байгаа юм л та. Тэгэл нөгөө хамгийн анх эхлэхдээ тэрийг яриад байгаа байхгүй. Тэгэхээр яг л бид нөр өөрсдөө санхуд одоо
санхүүгийн боломж төлөвлөгөөнд яг тусгагдсан байдлаараа л энэ үе шаттайгаар нэгээр нь одоо ээл хотхныхоо 1-р ээлж 2-р ээлж гэсэн байдалтай л ингээ явж байгаа. Тий. Надад бас та хэдийн маныг айгу сэтгэл таатай санагдсан зүйл юу гэхээр нөгөө 1, 2, 3-р ээлжийн одоо барилгын зурагнууд гарцсан байсан шүү дээ. Тий. Тэгэхэд бол ноонестийнхэн 1-р ээлжийг яг ингээ баригдаж явах үед 2-р ээлжээс захиалга авахгүй байсан байхгүй юу? Хүмүүс нөгөө нэг эренгуудаа 2-р ээлжсэн захиалгыг 3-р ээлжээс нь энийг захиалгыг айгүй олон тийм өсөлтүүд өдрөлгүүд дээр гардаг байсан. Тэгсэн би бодохдоо бол баг ингээд захиалга авчих юм болов гэсэн чинь та ерөөс тийм захиалга аваагүй байхгүй. Тий. Бид нэр ингээд 2-р ээлж 3-р ээлжийн захиалгыг авахгүй. Энэ бол зүгээр ингээд төлөвлөгөөний зураг юм аа. Харин одоо биднэрт ингээд яг бодтоор амлаж байгаа бодтоор танд ингээд өгч чадах бүтээгдэхүүн маань юу гэхээр бид нар 1-р ээлжийн барилгуудаа ингээд амлаж байна гэх. 1-р ээлжийн барилгууд бол одоо ерөнхийдөө ингээд зарагдаад дууссан. Тэгэнгүүт одоо эднэр маань 2-р ээлжийн захиалгыг аваад эхэлсэн байгаа байхгүй. Тэгэнгүүт дахиад бас яг нөгөө нэг танд ихтгэл үнэмшил хэр баталгаатай вэ гэдгийг чинь энэгээр л одоо батлах гэдэг. Та бүхэн манай одоо энэ тавьж байгаа Facebook-ээс ороод хараарай. Хүссэн үнэхээр сонирхож байгаа хүмүүс ирээд хараарай. 2-р ээлжийн барилгууд бүгд баригдсан. Одоо тэгэнгүүт 2-р ээлжээс захиалга авч эхэлж байгаа. Энэ чинь өөрөө ихтгэлцэл юм болов гэж би бас бодож байна л доо. Тий. Ерөөсөө л пэйж хуудас руу ороод эхнээс нь гүйлгээ харахад бүх түүх харагдана. Тий. Тэгээд анх нөгөө юу санаж байна уу? Намайг анх ингэж ирсэн би тэгэхгүй юу? Гүй одоо ингээл чинь байшинч баригдаагүй ингээл нэг хідэн ийм цемент бетон гэсэн нэвтрүүлэг зураг авалт хийх чи муухай юм шүү гэсэн чинь надад чи яга хэлж цоож ингэж хэлчихсэн байхгүй. Гүй барсаа хүмүүс ингээд байшин баригдсан хойно ингээд обонаагдаад хавтан тавигдсан хойно ирээд гадна талыг хараад гоё байшин байна гэд авчдаг. Ихэнх байшингууд гадна тал нь гоё боловч дотор тал нь муухай гэдэг юм аа. Тэгэхээр чамаар дамжуулаад бид нэр энэ байшин дотор талд нь юугаар хийгдээд шалан доор нь юу байгаа юм бэ? Ханны цаана юу байгаа юм бэ? Таазных нь өнгөлгөөний цааталд юу байгаа юм бэ гэдгийг нь харуулмаар байна гэж хэлсэн аа. Санаж байна уу? Тийм. Тэрээс гол зорилго тэр шүү дээ. Тэгэнгүүт одоо нөгөө нэг чанарыг л яриад байгаа шүү. Өөрсдөө итгэлтэй байгаа. Тий. Тэгээ одоо нэг зүйлийг хэлэхэд энэ нөгөө хаус маань өөрөө яг л тийм цаг хугацаанд баригдана гэдээ анхнаасаа л төлөвлөгдөж байгаа шүү. Тэгэл яг тэр төлөвсөн хугацаагаа хүмүүс хэлдэг. Яг л тэр хугацаанд л барьж дууссан. Тэгээ угаасаа уг нь бол яг ийм л байх хэрэгтэй хэл та. Тий. Яг нөгөө нэг манайх цаг хугацаанд оруулдгаа гэдэг нэг юм давуу тал болох нь ч бас хаашийн тий. Угаасаа л төлөвсөн бол тэрэндээ байх ёстой стандарт нь уг нь тэр шүү дээ. Тийм. Тэгсэн чинь одоо болохоор нөгөө цаг хугацаанд оруулж байгаа газрууд нь айгүй сайн болоод идэг. Тий. Яг хөө төлөвлөгөө сайтай байна. Бүх материалуудаа авчир тавьж байгаа барыг шахуу барьж байгаа шүү. Тэр материалын юу гэснээс би бас анх ингэсэн нэг түүх ярьж байгаа заяа та. Анх яг л ноонестийнхэнтэйгээ хамтарч ажиллах болол хүмүүсээс тийм мессеж ирэл яана гэж бодож байгаа юм чи. Дараа нь асуудалд орчих үедээ гэл. Тэгсэн чинь цоожи намайг дагуулж явуулаад агуулхад очиод барилгын материалын нөөцөө харуулсан шүү дээ. Тий. Би бүр гахад. За энэ бол манай ингээ 1-р ээлжийг барих материалын нөөц ингээ 100% таталтай байна. Одоо бид нарт ерөөсө дутуу байгаа юм. Хаалга байгаа. Хаалга бид нар нөгөө яг бэлэн хаалга авдаг зөвхөн үйлдвэрт Novanest гэсэн бичгтэйгээр хаалга захиалдаг учраас хаалга хүлээж байна гэсэн. Тэгэхэд л та амар итгэсэндээ би. За тэгээд бид хоёрын увтераг өтөртөө яриаг үзсэнд баярлалаа та бүхэндээ. Ямар ч байсан тэгтээ гол нь энэ контент бол хэрэгтэй хэн нэгэн хүнд нь хэрэг болоод таны сонголтод дэмжлэг болох үүднээс хийгдэж байгаа контент учраас та бүхэн хэрэгтэй хүмүүст нь хүртэл шеэр хийж өгөөрэй л гэж хүсэе да. Тэгээд баярлалаа. Сонирхож байгаа хүмүүс ирээд үзээрэй.